За, амар мэнд үү та? За, сайн байна уу? За, та минь өөрийгөө танилцуулна уу? Увс аймаг Наранбудаг сум Намсараа гэдэг юм байна. За, гэлээ. Үүдийг ингэж өгдөг юм аа, ингэ тавиа гэж хэллээ штэ. Тий, хоёр нугадад ирээ тэгийн гадагшаа харуулаад ингэж тавьсан. Аа, ингэ давхар тавина, тийм ээ? Тэгээд нэг ганцхан татад доош буучих. Нэг татаал буучна. Нэг ганц ингээл доош. Тэгнь. А энэ гэрийн үүд энэ эсхийгээр хийж байна штэ. Аа. Энэ эсхийн үүд ер нь ямар байвал их тохиромжтой. Тэр нэг эсхийнийхээ нөгөө дээвэрнийхээ доогуур ингэ шургаж орох хэрэгтэй юу? Хөрвж орох хэрэгтэй. Ороод уусар нь хоош очих хэрэгтэй байхгүй. А хоёр оосор ингээд аргашаага давчих. Дээврийн доогуурч болон зээгүүр нь болно. Аа, Тэгжээж батууд шүү дээ. Унахгүй. Тэгнь. Энэ ер нь хэр зузаан эсхий байх вэ? Тэр игээ исгэл бай. Гайгүй. Гайгүй юу? Тэгээд дотор нь морин хаалга гэж хоёр юм хавц бай. Ямар хаалга гэнэ? Морин хаалга. Морин уу? Хоёр юм хавцс ингээ За хаа. тий. Тэр Уйстай. Гадна талд хаалга байхгүй. яг үнэн тий, гадна хаалга. Дээр үн тийм байсан. Одоо яг орчны хаалгатай бол. Тий. Тэр галалаа тань намсгаа. Юу энэ сая тэр морин хаалга гэж нэрлэсэн. Тэгээ хоёр хавцс. Тий, хоёр хавцыг. Дутагш ингээд чөнд хоёр хав морин хаалга хаагаад унсаар унсчих байхгүй. Гаднаас нь орохгүй. Тэгэлгүй яах вэ тий. Тэр чинь нэг цоо хамгаалах гэсэн үг. Тийм ээ. Гадна талд юм байх юм чинь. За, энэ сайхан Монгол гэрийн үүд гэж хэлээд байдаг, хаалга гэж яриад байдгийг бидний сайхан таниулж өгсөн гэлээ да. Зүгээр зүгээр. За, аха, та надаа энэ гэрийн дээдлийн даруулгыг нэг сайхан ярьж өгөөч. Энэ ингээд хоёр хоёр даруулга өгч байгаа. За. Энэ гэрийн дотн талд орно. Өөр өдөр нь бол дотн талд ороод дээш уягдана. Дээш. Энэ талын өдөр нь. Дээш ханнаас уяна. За, тийм байна. Тэгээд ингээд ийш яваад энэ нэг үчтэй нэг нь дээгүүр нь гараад, нэг нь дуугуур нь ороод цааш яваад өрхний хоёр санчиг өдөрийг ингэ дарж өгнө. Тэр чинь салхинд хийхгүй. Тийм байна. Тэгээд нэг хоёрдугаар гоёо болно. Тэгнь. Тий, тийм үчтэй. Гуравдугаар тийм Монгол байсаар ийм тэм маягийн болж байгаа. Тийм байна. Тий, тэгж хийх юм байна. Энэ даруулга оосор гэж нэрлэдэг үү? Хорчлогоор гинэ юм шиг. Аа, хорслонгоор хийнэ. Хорчлон. Хорчлон даруулга гэж. Хорслон даруулга гэж хэлнэ. Хорслон даруулга маань адууны дээд сүүл байна уу? Одоо дэцүүл тий. За, тийм байна. Энийг их сайхан өргөн хийдэг юм байна. Тийм ээ, энд бас. Өргөн явсан ингээд хоёр хоёр яг нагаар хийсэн. Аа. Энэ энэ нэрээ ийшээ харж харж байгаа юм. Дээшээ энэ зүг нөгөөх нь доош харж байгаа. За, энэ дээш харсан юм байна. Нөгөө талд нь доош харна. За, зөв. Тэгж ичилгээр байна. За, гэлээ. Арга билэг хослооч хийдэг. Аа. Дүүст амжилт хүсье. Урт сайхан урт удаан асалж үр ажилтаа буйнаа сайхан түгээгээрэй. Аа, баярлалаа. За, гэлээ.